Номт гүрэн resort нь ирж буй шинэ жилийн баярыг угтан албан байгууллага, хамт олон, найз нөхөд, гэр бүлийн баярын арга хэмжээ зохион байгуулах захиалга авч эхэллээ. Манай resort нь 50-аас 350 хүртэлх хүнийг хүлээн авах хүчин чадалтай бага, дунд, их өргөө болон хурлын өргөө караоке танхимуудаа санал болгож байна. Мөн албан ёсны арга хэмжээ дууссаны дараа үйлчлүүлэх боломжтой зочид буудал, цомцог гэр, караоке байгаа тул та өөрийн хамт олонны онцлогт тохирсон сонголтыг хийх боломжтой юм. Манай хамт олон үйлчлүүлэгчдийн төсөв болон хэрэгцээнд нийцүүлэн нэг хүний менюг дөрвөн өөр үнийн түвшинд санал болгож байна. Үүнд 99 мянган төгрөг, 140 мянга, 160 мянга, 185 мянган төгрөг гэсэн дөрвөн төрлийн түвшинд санал болгож байна. Түүнчлэн өдрийн цагаар шинэ жилээ тэмдэглэх боломжтой хоёр төрлийн меню, ахмад настнуудад зориулсан меню, хүүхэд багачууд, оюутан залуусын гурван төрлийн сонголттой менюгээр үйлчлэхэд бэлэн захиалга авсаар байна. Энэхүү олон сонголттой үнийн бодлого нь танай байгууллагын төсөвт хамгийн сайн нийцсэн чанартай баярын менюг сонгох боломжийг олгох юм. Түүнчлэн захиалагч байгууллагуудад зориулан хүний тооноос хамааран дараах нэмэлт үйлчилгээнүүдийг бэлэглэх урамшуулал зарласан байна. Автобус үйлчилгээ, 360 камер, mirror booth эдгээр нэмэлт бэлгүүд нь танай баярын арга хэмжээний өнгө төрөх дурсамжийг улам илүү баяжуулах болно. Нумт гүрэн resort нь таны шинэ жилийн баярыг өндөр түвшинд зохион байгуулахад бэлэн байна. Та захиалга өгөх бол 99 97 92 92 94 85 92 92 80 91 92 91 дугаарууд руу холбогдоорой.